Сайн байцгаана уу бүгдээрээ өнөөдөр уран жаргал хичээс нь амин эрдэнэтүүдээ шинэ жилийн мэнд хүргэе. Хайртай шүү гэж захиалсан нэг халбага захиалгыг бэлтгэцгээе. Нэг өдрийн бэлэг дагалдаж байгаа. За, эхэлье. Нэг ширхэг тодруулагч таарсан байна. За, ийм хөөрхөн тодруулагч өгч байна. Цэнхэр болон ягаан өнгөөр гарна. Дараагийнх нь нэг ширхэг гуцны зүлт таарсан байна. Ийм хөөрхөн Микки Маустай утасны зүлт өгч байна. Утсандаа гоё зүүгээд хүзүүнээсээ зүүгээд явах боломжтой. Нэг ширхэг түлхүүрийн осор таарсан байна. Энийг өгч байна. Аягүй хөөрхөн хонхтой, хонх нь дуугарна. Нэг ширхэг наадах хумс таарсан байна. Ийм хөөрхөн хумс өгч байна. Дээрээ мелодитэй. Нэг ширхэг хүзүүний зүлт таарсан байна. Ийм хөөрхөн зүлт өгч байна. Гоё муурны хэлбэртэй. Дараагийнх нь нэг наадаг зураг таарсан байна. Ийм хөөрхөн зурагтай наадаг зураг өгье. Дараагийнх нь нэг ширхэг баллуур таарсан байна. Нэг таарсан боловч хоёрыг өгье. Ийм хөөрхөн ягаан болон хар. Нэг ширхэг тэмдэглэлийн цаас таарсан байна. За, ийм хөөрхөн цаас өгч байна. Дотроо бас аюу хөөрхөн яг нэг ийм өнгөтэй биш. Дөрвөн ширхэг салангат, тэгээд дөрвөлээ аюу гоё өөр өөр загвартай. Нэг ширхэг тэмдэглэлийн дэвтэр таарсан байна. Ийм хөөрхөн дэвтэр өгье. Хөөрхөн хар цагаан өнгөтэй, үнэтэй. Дараагийнх нь том хавчаар таарсан байна. За, ийм гоё хавчаар өгч байна. Одоо гоё бас өвөл болоод хүйтэрсэн учраас гоё юм хөөрхөн үстэй. Дараагийнх нь нэг үсний хатгуур таарсан байна. Ийм хатгуур өгье. Хажуу талынх нь гоё дүрстэй гинжин зүүчихсэн байхад гоё унаж байгаа хөөрхөн харагдана. За, манай охин маань тоглоом сонирхдоггүй гэсэн. Тэгээ хоёр легоны дүрс гараад ирсэн болохоор хэдүүлээ энийг өөр зүйлээр солилцгоё. Нэг легоны дүрсийг ийм хөөрхөн толиор сольж байна. Цэнхэр өнгөтэйг зэлзгэнтэй. Нөгөөдөхийг нь ийм хөөрхөн лабубугаар сольж байна. Гоё цүнхний осоор цүнхнээсээ болон түлхүүрээсээ юунаас ч зүүгээд явж болно. Одоо хэдүүлээ нэг бэлгээ өгцгөөе. Гэхдээ хоёрыг өгье. Ийм хөөрхөн стикер өгч байна. Ийм хөөрхөн бугуйвч өгч байна. За, ихэвчлэн хар болон ягаан цагаан өнгөнд дуртай гэсэн. Тийм болохоор аль болох хар ягаан цагаан өнгөөр бэлдсэн. За, сүүлд нь дахиад нэг ийм хөөрхөн бүрүү чөхөр хийчихсэн. За, жижигхэн гоё унаад байдаг болохоор нь ингээд лабубуныхан дээр хатгаад тавьсан байгаа шүү. Одоо бүгдээрээ хайрцаглацгаая. Хайрцаган дээр маань манай нөгөө цаас маань дууссан байсан. Тэгэхээр нь ийм хөөрхөн гэрэл тавьж өгсөн байгаа шүү.. За, одоо асахыг харъя. Ийм хөөрхөн асдаг. Ерөнхийдөө хүнд бэлгэнд өгөхөд аягүй гоё харагдана. Манай хүргэлт хот дотор 5000, бие бус 7000 төгрөгөөр мөн хэтэрхий хол явах юм бол жолоочтойгоо ярилцаж байгаад явах үгүйгээ шийднэ. Зарим газруудад бол хүргэлт үнэхээр очих боломжгүй байгаад байгаа. Тэгээ 7 хоног бүрийн 2 дахь өдөр хөдөө орон нутагт унаанд тавьж өгч явуулж болно. Та бүхэн маань захиалга өгөхийг хүсэх юм бол шууд чатаар орж ирээд үнийн мэдээлэл аваад захиалга өгөөрэй. Ингээд захиалга маань бэлэн боллоо. Хөөрхөн амин эрдэнийн эгчид нь захиалга өгсөнд маш их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзлаа. Түр баяртай.